Энэ орж ирж байгаа холимог тогтолцоогоор гэдэг сонгуулийн хууль 12 онд болсон хаалгаар өшгөлөд гаргасан чинь тооноор ороод ирлээ гэдэг юм давтагдчихж байгаа байхгүй юу? Тэгээ энэ 12 онд хийсэн сонгуулийг дараа нь 16 онд ялагдсныхаа дараа бид юу гэсэн гэхээр өндсөн хөл зөрчсөн юм лий гэж өөрчилсөн юм. Тэгээ ингээл нэг дур нь хүрэхээрээ профессионалаар явуулаад дургүй нь хүрэхээрээ мажоритараар явуулаад ингээл энэ бол бидний байгаа байдал юм л да. Тэгэл янз бүрээр тайлбарлал нь ер нь бол үндсэн хуулийн дээр тодорхой заагаад өгсөн байгаа юм. Үндсэн хуулийн 3 дээр бол засгийн бүрхэх ард түмний гарт байна. Шууд сонгосон төлөөллийн байгууллагаар гээд 21.2 дээр улсын их хурлын гишүүнийг сууд сонгоно гэж дунд нь ямар нэг байгууллага байхгүй аа гээд 2016 оны дүгнэлт тийм дунд нь ямар нэг байгууллага байхгүй юм байна шүү гэж. За мөн 21.3 дээр 25 хүрсэн иргэнийг сонгоно гэе яг заагаад өгсөн. Тэгээ хэрвээ энийг оруулах гэж байгаа бол одоо үндсэн хуулиудаа өөрчлөлт хийх хэрэгтэй байхгүй юу? А үндсэн хуулиудаа зөрчдөг ёс суртахуунтай байна гэдэг бол угаасаа энэ Монгол бол цаашдаа хөгжихгүй. Энэ төрч ёс тогтохгүй. Тэр үндсэн хуулиудаа бид нэг зөрчөөд байх юм бол. Тэгэхээр би нэг асуулт асууя. 92 онд мөн 19 онд үндсэн хуулийг өөрчилж байхад холимог тогтолцоо дэмжигдээгүй. Тогтсон гэж өөрөө мэдж байгаа. Энийг одоо юу гэж тайлбарлах юм? Одоо энэ чинь шинэ нөхцөл байдал үүсэнгээд 16 оныхоо цэцийн дүгнэлтийг энийг үндэслээд өөрчлөлт хийсэн шүү дээ. Тэгвэл бид нар 92 онд 19 онд холимог тогтолцоог үндсэн хууль хэлцэгтээ дэмжээгүй маа гэдгийг одоо таавууд юу гэж үзэж байна вэ гэж. За одоо ингэж нэг юм яриад байгаа юм. Намын нэр байна, хүний нэр байна гэж. Одоогийн бидний мажоритар чинь тийм л дээ хүний нэр байдаг. Тэгээд намын нэрч байдаг. Ман гисний ард жишээлбэл одоо Мөнхбаатар гишүүн, Даваасрын гишүүн, Инх хамгалан гэж байж л байгаа байхгүй юу? Адилхан. Тэгэхээр би ойлгохтой ингэж ойлголоо. Хүний дугуйлж болно гэхээр хин нэг хүнийг дугуйлчихэр тэр намын хүн гэдгээр намын тоолох гэдэг юм байна шүү дээ. Муухан зал хэрэглэх гэдэг юм байна. Энэ үнэн үү? Гэхдээ энэ ер нь бол одоо санал үлдлээ гэдэг ах юм. Гэхдээ одоо 100% санал авна гэж хаанч байхгүй шүү дээ. 100% санал авдаг сонгууль гэж хаанч байхгүй. Энэ ямар ч боломжгүй зүйл байхгүй. Тийм учраас энэ одоо энэ тогтолцоогоор ингэж байгаа. Нам сайжирн төр сайжирн гэж яа сайжрах юм? Нөгөө хулгай хийсэн улсууд чинь ард түмэнд нэр нүргүй болсон гарууд чинь намын нэр яар ард түмнэр шүрдэгдэхгүй үлдчихэд байгаа байхгүй юу? Насан туршдаа үлдэнэ. Намын дарга байсан, намын олон удаа сонгогдсон гэ албан тушаалаар ингээл үлдээлэн намууд нь улам бохирдолын төрүүд нь улам бохирдолын ийм л зүйл. Тийм учраас энэ ард түмний шүрдэж байгаа муус төрчиг шүрдэж байгаа энэ сонгуулийн тогтолцоог нь бол устгаж болохгүй. Та нар ард түмээ сонгогдсон шүү дээ. Гууж говшиж ямар юм явсан бол до одоо бодохоор би инээ төрөөд байх. Өнөөдөр ямар царайтай болсон сууж ин ард түмнийхээ ордоос нулмаад тэр үед тэгвэл та нар хэлэхэд яасан? Би профессионал тогтолцоог аван шүү. Та нар надыг сонгороо гэж хэлэхэд яасан? Тэгээ өнөөдөр энэ сонгох эрхийг авж үлдэх ганц боломж байгаа нь улсын их хурлын гишүүд та нар. Та нар зөв ард түмний мандатыг одоо авсан улсууд. Тэгээ тангараг өргөхтэй бол одоо үндсэн хууль зөрчихгүй гэсэн. Би үндсэн хуулийн зөрчлийг сайн хэллээ шүү дээ. Тэгээ тангарагийнхаа эсрэг одоо явж болохгүй гэж бодож байна. Тийм учраас та бүхэн одоо энийг ямар нэг байдлаар үндсэн хуулийн зөрчлийг арилгаач гэж би хүсэх гээд байна. Тийм учраас энэ сонгуулийн тогтолцоо бол одоо намуудыг хагалнаа. Энэ цэцийн шийдвэрүүд янз бүр гараад байсантай холбоотой үүсэж байгаа асуудал бол да ингэсэн юм байна лээ. Үндсэн хуулийн цэц 16 оны 4 сард гаргасан шийдвэртэй Монгол Улсын Их Хурлын сонгуулийг холимог тогтолцоор явуулах талаар зохицуулсан хувь тэнцвүүлсэн хэлбэрт хамаарах заалт нь үндсэн хуулийн 22.2 заасан шууд сонгох зарчим болон 3 дахь хэсгийн мөн зүйлийн 3 дахь хэсгийн холбогдох заалцыг зөрчсөн гэсэн ийм дүгнэлт гаргасан юм байна. Тэгээд дээр нь 12 он сонгуулийн тухай хувь тэнцвүүлсэн тогтолцоонд хамааралгүй зохицуултын талаарх маргааныг хэлцэгтэй холимог тогтолцоогоор сонгуул явуулах нь зөрчсөн талаар тусгайлан дүгнэлт гаргаагүй юм байна. Өөрөөр хэлбэл 12-16 онд гаргасан цэцийн хоёр дүгнэлт хоорондоо
зөрчилтөө мөртлөө нэгэн зэрэг хүчин төгөлдөр байгаад байна гэж үзээд ЦИС 22 онд хуралдахдаа энэ хоёр тогтоол хоёулангийн хүчингүй болгосон байна. Ингээ энэ хоёр тогтоол цэцэн шийдвэрийн хүчингүй болчихж байгаа. Тэгээд дараа нь одоогийн бидний энэ яриад байгаа боломжийг нээсэн дүгнэлтэн дээр юу гэсэн гэхээр их хурлын сонгуулийн журмын талаар үндсэн хуулийн 21-ийн 21-р зүйлийг хилцсэн баг хурлын болон их хурлын хуралдааны тэмдэглэлүүдийг судалж үзэхэд үндсэн хууль тогтоогч болох ардын их хурл их хурлын сонгуулийн тогтолцоо болон сонгуулийн журмыг хуулиар тогтоохыг заасан байна. Заасныг баталсан байна гэж байгаа. Хуулиар гэдэг үгээрээ байж болно гэдэг. 16 оны 5 дугаар дүгнэлттэй гарахтаа ЦИЦ тэр баг хурлын холбогд хуралдааны тэмдэглэлийг үндэс болгосон гэж өөрснөө тэмдэглэсэн байдаг. Баг хурал дээр нь болохоор баг хурлын тэмдэглэлгээс нь үзэхээр их хурлыг бүрдүүлэх сонгуулийн тогтолцооны асуудлыг Бүгдээрт Монгол Улс болсон баг хурлын энэ хуралдаанаас эцэслэн шийдвэрлсэн гэж үзэх үндэслэлгүй гэсэн байна. Өөрөөр хэлвэл баг хурал дээр яригдчихсэн зүйл болохоос биш, яг баг хурал эцсэн шийдсэн гэж үзээгүй 92 онд. Тийм учраас 92 онд их хурал сонгуулийн журмыг хуулиар тогтооно гэдээ ингээд гаргацсан юм байна. Ингээд дүгнэлт хийжгаад одоо энэ улсын их хурал бол тэр үеийн ардын их хурлын баталсан их одоо үндсэн хуулийн дагуу сонгуулийг яаж явуулах журам, сонгуулийн тогтолцоо яаж байхыг улсын их хурал өөрөө мэдээж шийдэх эрхтэй гэдгийг баталгаажуулсан шийдвэр гаргасан гэж үзээд энэ тогтоол гаргасан юм байна. 92 оныхыг бол ерөөсөө ардын баг хурлын асуудлыг эцэл шийдвэрлэегүй. Гэхдээ харин тэгэхэр ингэсэн байна л да. Баг хурал шийддэггүй маа. А тэр нь энэ дээр юу ч алах. Тэр нь бид нарт хамаагүй баг хурлын шийдсэн асуудал шүү дээ. Баг хурал чинь үндсэн хууль биш байхгүй. Үндсэн хуулийн төсөл ярьжсэн байхгүй. Үндсэн хууль баг хурал батлаагүй шүү дээ. Ардын их хурал батсан. Ардын их хурал батлахтаа улсын их хурлын сонгуулийн тогтолцоо болон сонгуулийн журмыг хуулиар тогтоохоор заасан байна л гэсэн байна. Гэхдээ тэгэхээр одоо бид нар яриад байгаа тогтолцоо гэдэг чинь энийг л яриад байгаа байхгүй. Одоо нөгөө цэцийн дүгнэлтийг л ярьж байна шүү дээ. Тэгээ ийм л юмны үндсэн дээр бид нар юм хийгээд байгаамаа. За 19 онд ингэсэн тогтолцоо гэдэг үг оруулсан бид нар. Холимог гэж ороогүй. Бүгшээ би өөрөө мэдчихэе. Яг тогтолцоо гэд ганцхан хуулиар гэж үг байсныг тогтолцоо гэж үг оруулъя гэж ярьж байгаа. Тэгээ тогтолцоо нууцсан байхгүй юу? Тий. Тогтолцоо гэдэг үг нууцсан. За. Сая бас давасрын гүшээс энэ 12 оны жагсаалт бол бас хүн сонх холцоотой байсан. Тэр үд байгаагүй. Нэрсүүд байсан. Тэгтээ зөвхөн намын дугуйлсан байхгүй. Одоо бол бид нэр явхаар хүсвэл намаа дугуул тоолно. Гарантий тэгэл тэгээ хүн дугуулах дотроос чинь жагсаалтанд орсон хүн болгон новших нь байна гэж байхгүй шүү дээ. Жагсаалтанд орсон хүн болгоныг дугуулахгүй. Тэ? Жагсаалтанд орсон хүн болгоныг дугуулахгүй. Тэгэр энэ нээлттэй төрүүчихээс зарчим хувьд өөр байхгүй юу? За би энэ дээр бас давасрын гишүүнд бас тодорхой мэдээлэл өгмөр байгаа юм байна. Нөгөө 2012-16 оны тогтолцоо бол муу байсан. Яг тэгэл хаалттай байсан. Намын даргын иргэн тойрны хүмүүс сонгогддог. За тэгээд нэр нүргүй улс төрчид сонгогдно. Дугаалбал нөгөө гээд ингээл ярьдаг шүү дээ. А энэ удаа бол нээлттэй юм аа. Тэгээ хоёрдугаар нөгөө бусад улс төрийн намуудынхаа байр суурийг хүндэтгэж чи гэж хүсэж байгаа. Тухайлбал хүн намын хувьд бол манай листэнд хамгийн их санал авахар хамгийн нэр төртөө цэвэр тэр улс төрчдгийг бид нар оруулна. Бид нар бүр оруулна. А яг үүгээрээ бусад улс төрийн намуудыг бас ингэж оруулна гэдэг хүлээлттэй байгаа. А түүнээс ингээд манай нам л ялч байвал хамаагүй, манай намын энэ нөхцөл ингэч бол хамаагүй гэдэг. Тэр нам чинь бас ард иргэдэд санал авахын тулд хамгийн дэвшилттэй. За тэгээ зөв үзэл баримтлалтай ерөөс харвал улс төрчдөөр жагсаж авах байлгүй дээ. Авахгүй байх юм бол тэрийг дугуулахгүй байя гэдэг тэр акцыг бид нэр хамтдаа хий гэж бодож байгаа. Үнэхээр хулгай хийчихсэн, дугаалбал нүүрсний хулгай толбогдчихсан. Дугаалбал
Хөгжлийн банкны хуулгаар толбогдсон мөнгөө ингээд өгдөггүй. За тэгээд олон дахин сонгогддог ийм нөхдүүд тэр байдлаар лестэнд орж ирсэн бол иргэдтэй тэр мэдээллийг үгүй гэж бодож байгаа. Зөвхөн өөрийн нам гэхгүйгээр ингэж бид тэр листийг цэвэрлэх учиртай юм аа. А тэгээд энэ маань ингээд 1 2 3 удаа ингээд хэрэглэгдсэн тохиолдолд хөвшил болоод явцдаг, соёл болоод явцдаг. Тэгээд энэ бол иргэдийн сонгох эрх байхгүй. Гэтэл иргэдийн өмнөөс ингэчэн шүдэ гэсэн байдлаар явж байгаа нь арчсан ёс бас биш шүү. Тэгээд тийм болохоор бид нар энэ пропорционал тогтолцоог 12-аас 16-онд хийгээд ухралт гаргасан нь юу вэ гэхээр үндсэн хуулийн цэцэд захиалга өгч байгаа 2016 оны сонгуулийн 1 2 сарын өмнө өөрчлөгдсөн. Ямар ч хилцүүлэг болоогүй. Оо, шууд сонголт чинь хүнээ сонголт юм аа гэж тайлбарлаад явчихсан. Харин энэ үндсэн хуулийн зэцсийн 01-р тогтоолол энэ 30 жилийн болонд болохгүй гэдэг асуудлыг нэг тийш нь босон. За, ер нь тэгээд ардчлалын зарчим олонхороо одоо олонхын санал авсан л явна шүү дээ. Тэрнээс чи хэрэггүй гэдэг, чи чадахгүй гэдэг нам заавал би одоо нөгөө санал гээдлээ гэдэж болохгүй шүү дээ. Ардчлалын зарчим бол тэр шүү дээ. Олонхын санал авсан л явна. Тэгээ ард түмнээ шүрдүүлсний буруу юуос байхгүй, тэнд гоншихноо дах юм байхгүй. Санал авч чадахгүй бол хохин шүү дээ. Тэнд бол одоо энэ нам ялчих гээд байна гэж суудаж бол ялахын төлөө байл да. Тэгээд сайн хатууж зөв өдөрт зөв өмсдөгөө нөхрөл намаа зөв авж ив олонхын итгэлийг ав. Юурээс энэ чинь олонхын итгэлийг л авах асуудал шүү дээ. Тийм учраас бол энэ бол арчлалын цэвэр зарчим гэж би ингэж ойлгож байна. Олонхоороо шүүлгээд явна гэж. Би шүрдүүлэхгүй, шүүлэхгүй болно гэдэг бол аюул гэж үзэж байгаа байхгүй юу? Тэгээ намын нэрээр хар шидчихэл яг танаахан бол юм ахгүй ээ дор шандаа. Манаахан бол аавна. Ер нь бол бид нэр энэ иргэдийнхээ саналыг нам төгсөж байгаа гэдгийг бодох хэрэгтэй байхгүй юу? Муухай шүү дээ. Ард түмнийхээ саналыг авчаад зөндөө л гоншихын ч үгүйсэн шүү дээ. Надыг гаргаад өгөөч гэж. Гэхдээ магадгүй энэ хууль батлагдахгүй ч гэж магадгүй шүү, очих шүү та нар ард түмэн дээр. За хараараа гарах нь үгүй юу? Эцсийн зүндээ бол ард түмэн шүүн. А гэхдээ ард түмэн тэр энэ одоо хуулийг зөвтгөлж байгаа, энэ хуулийг яаж байгаа намуутыг сонгохгүй байх хэрэгтэй. Яг гэвэл та нарын сандыг хулгайлж байгаа учраас, та нарын хүнээ сонгох эрхийг булааж авч байгаа учраас ард түмэн эсрэг санд өгөх хэрэгтэй. Би бол тэгж уриална. Тэгэх ёстой. Яг гэвэл ард түмнийхээ эсрэг үндсэн хуулийнхээ эсрэг байгаа учраас үндсэн хуульдээ хийлдэ тэгвэл үндсэн хуульдээ хийгээд явах юм бол надад ярих юм алга биш. 25 нас хүрсэн иргэнийг сонгоно гэж байна. Дундуур нь ямар нэг нам орж байгаа юм алга байна.